гэр бүлийн маргаан гараад шүүхэр тэмж авах тогтоолгодог. Тэгэхээр энэ хууль энд одоо хамаарч шийдэгдэхүү. Одоо энэ гадуур эцэг эхчүүдтэй уулзаад ээжүүдтэй уулзахад энэ тэтгэмжийн асуудал хамгийн их яригддгийн. Ялангуяа одоо энэ гэр бүлийн тухай хууль өргөн баригдаад хэлцэх гэж байгаа ийм үед. Тэгэхээр энэ бага үнийн дүнтэй гэд орсон байна л да. Тэгэхээр ер нь бол энэ тэтгэмж их бага үнийн дүнтэй ордог. Тэгээ бага үнийн дүнтэй болохоор энийг нэг их тоож одоо шүүхэн шийдвэр гүтгэл дээр одоо хариуцж байгаа хүн байдггүй. Тэгэхээр энэ чиглэлээр ямар бодлого баримтлах юм болоо? Энэ асуудал энэ хуулиар одоо шийдэгдэх үү гэдгийг асуух гэсэн. Яг тэгэхээр нэг 4 жилийн өмнө бол шүүхэн шийдвэр гүтгэлтээр нэг 30% нь төлөглөгддөг гэсэн ийм мэдээсэн бол одоо сүүлрүүгээ баг зэрэг нэмэгдэж байгаа. Тэгэхээр 50% байлаа ч гэсэн ерөөс эцэг эхчүүд салаад маргааш нас нь нөгөө хүүхдийн ирэх зөрчигдөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлыг энэ хуулиар одоо зохицуулсан юм бие. Одоо гэр бүлийн дагансан шүүх бас байгуулна гэд ярьж байгаа. Гэр бүлийн дагансан одоо тэр хүүхдтэй ажилдаг одоо цаагч өнөд гарна гэд нэлээд дэвшилтэт юмнууд сонсогдоод байгаа юм л да. Тэгэхээр энэ баг үнийн дүнтэй хэрэгүүдгээд энд байгаа. Тэгэхээр энэ дэр яаж энэ хуулиар зохицуулах юм болоо? Зөвхөн хүн хуулиар зохицуулах нь орж ийнү эсвэл одоо энийг дараа нь шүүхийн шийдвэр гүйцэтгэл дээр бас хэрэгжүүлэх энэ механизм процесс нь бас орж ийнү гэдгийг асуух гэсэн ганц л асуулт. За хэн хариулахлаа? За 83. За олон төрийн гүшүүний асуултанд хариулъя. Иргэний хэрэг шүүхдийн шийдвэрлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол бид нар энэ баг үнийн дүнтэй хэргийн шүүхэд хяна шийдвэрлэх ажиллагааны энэ процесс ажиллагааг хялбар шуурхай үр дүнтэй байдлаар явуулах энэ үндсэн зорилгыг бол үндсэн зорилгыг тавьж байгаа хуулийн төслийг боловсруулсан. За энэ дээр бол энэ 75-1 штрих дээр бол нийтээ 6 төрлийн нэхэмжлийн шаардлагыг ялангуяа мөнгөн дүнтэй хэрэг дээр бол авахар ингэж оруулсан байгаа. Зөвхөн бол энэ гэр бүлийн хэрэг маргаантай холбоотой юу бол нэхэмжил бол маргаан бол энэ дээр бол хамаарахдахгүй маа. Өөрөвлөбөл энэ тусдаа ердийн журмаар явах юм процесс ажиллагаанд бол хамаарахдах юм хэрэг байна. Мөн энэ хуулийн төслөөр бол зөвхөн шүүхтэр хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаатай холбоотой процесс ажиллагааг бол хамаарахар байгаа. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааны энэ процесс бол энэ хуулиар багтахгүй байгаа. За Батмрын инх баяр уйлзуу дотоодрийн сайд хариулна. Ямч хариулт. За одон төвийн гишүүний хүндсэн гэр бүлийн шүүхтэй холбоотой хүүхдийн тэтгэмж төлөх харилцаатай холбоотой асуудлыг гэр бүлийн тухай хуулийн төсөлд тусгаж оруулж ирж байгаа. За 7 оны засгийн газрын хуралдаанаар шүүх байгуулах тухай болон гэр бүлийн тухай хуулийн төслийг хэлцэн. За ангаа засгийн газар дэмжих юм бол улсын их хурлд өргөн баригдаж 2-7 оны дараа улсын их хурлын галтгаанд орж ирнэ. За одоогор хүүхдийн тэтгэмж төлөлт хамгийн сүүлийн байдал 60% та байна гэдэг би мэдээллийг авсан. 60% нь төлж байна, 40% нь бол төлөхгүй байгаа юм байна. За тэгвэл энэ өмнөхөөсөө бас ахичл байгаа тоо юм байна. Жилийн өмнө бол хүүхдийн тэтгэмж төлөлт 50% байсан байна. За энэ 60% болоход гол нөлөөсөн асуудал нь бол шийдвэр гүйцэтгэх байгууллагаас хүүхдийн тэтгэмж төлөөгөө этгээд гадаа зорчих хэрэгтэй хязгаарлалт авах асуудлыг нэмэгдүүлсэн байна. За энэтэй холбоотойгоор хүүхдийн тэтгэмж төлөлт бол бас 10% нэмэгдсэн байна гэдэг дүн мэдээллийг бол надад танилцуулсан байгаа. За одоо
Цэндийн мөнгө хөрвүүлэгч асуулт.